За орж ирээд үз үз цараа. Ийм гоё гацуурууд ичнэстэй Канадаас авчирлаа. Яг Канад гацуур. Канадаас ичнэ бүр өөрөө яг энэ биеэр бүр өөрөө Монгол тав авчирлаа л гэж бод юм. Байгалийн хаш чулуу сортын ийм гоё толоомодтой энэ араа цагааш. Ингээ маш олон төрлийн гоё үнэтэй гоё гоё чулуу гэдэг баг. Мэдээ үз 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 үз. Гоё. Энэ одоо тэгээд алт тийм үү те? Өө алтан бүрмэл та жинхэнэ шармал гэдэг чинь аахгүй. Эрчэндээ зүгээр энэ гацуурыг авлаа, энийг л амбарлаа. Асуудалгүй мөнгө олоод аван заяа. За тэгээд өөр Өөрөө өөр одоо энэ гацуурыг чи миний дүүс манай Монголын бүх одууд худлаж авсан. Эрчин өчигдөр орой л ихэд ерөнхийлөгч чинь гэрт тасчаад ирсэн шүү дээ. Одоо тэг ерөнхий сайд майдаг одоо хин байдیں۔ Тэгээ таандар маандар нөгөө танаа үеийн нөгөө одоо гой залуу. Тэрнээс чи бүртэл ингээ бүгдээр авсан. Эрчнээс амар захиалга ихтэй одоо ганцхан үлдсэн байна. Тэр нь чамд л байна. Одоо л авах боломж. Одоо авахгүй бол одоо ингээд өөр гэрээд авчих бах та. Ичэн гацар хэлээ. Байж л та их чинь энэ юм сонсч штэ. Энэ үнэн нь хэд юм бэ? Ичэн хэлээд өгчөөч. Үнэ. Наад үнэн наад урд чинь бичээстэй байгаа харахгүй байна. Үдээ нэ гэж. Угаасаа харваа чи авахааргүй царайтай юм байна. Их чинь яг авахаар бол хичээгээ дуудаа. Яг авна гэвэл их чинь очие, босъё, тайлбарлаад өгье, тийм ээ. Битээ наад юмнууд хамаагүй барьж тавиад ээ. Их чинь дараа нь арчдаг байхгүй юу да. Наа чи бас энэ зэг хагарчвал яах юм? Өнөөдөр угаасаа орлого олохгүй юм байна л. Хүн байна уу? Бай байна. Чамд байгаа штэ. Байлгүй яд юм бэ? Дүүрэл гацуур байна штэ. Энэ бас ингээд гоё ингээд гоё те намхан бүдүүн яг юм гоё юм те энэ ингээд гоё нарийн гонцгой ингээд те айгүй гоё ингээд чам шиг юм гоё гоё гацуурнууд байна шүү. Тий энэ бас их гоё гацуур ингээд 3 сардаг юм гоё углуурхтай нараа 3 гэрэлтэй гоё ингээд ингээд орол гарал орол гарал ордог тийм гоё гацуурууд байна мэн. Тий тэгээд энэ бас ингээд яг ганцхан үлдсэн яг сингл гацуур байгаа яг над шиг тэг ганцхан одоо л авахгүй бол тэгээд байхгүй гэсэн үг шүү. Тэгээд яг чинийх яг өргөн бүдүүнээр уучлаарай тогсон юм а гэсэн зүгээр бас ихсэн зөндөө олон гэсэн үг хойно агуулах өрөөнд байгаа шүү дээ. Хоёлаа хамт ороод үзэх үү. Зүгээрээ ихчний санаа зовлтгүй. Ихчин ихчин гоё юм үзүүлье. Энэ зөндөө олон гацуур байгаа. Зүгээрээ миний дүү ихчин сингл зүгээр санаа зовлтгүй. Өө сайн мөн миний дүү манай мөрөдлийн гацуур дэлгүүрт тавтай морил. Гацуур хайж явна уу? Яг зөв газартай ирсэн байж тээ. Манайх ч одоо ингээд төрөл бүрлийн газар байна шүү дээ. Одоо ингээд цагаан газар байна. Одоо Монголын хамгийн бүдүүн газар нь ч байна. Энд ингээд өөр дээрээ ингээд гоё борох зоотой газар нь ч байна. Энэ хамгийн олон гэрэлтэй газар. Өөр дээрээ гэрэлтэй. 3 сартай газар байна. Тэгээ ингээд төрөл бүрлийн бас ингээд гоё толоомнууд байна. Өнөөдөр бас манай газрууд болон нэрээ 40% хямдралаас зарласан шүү. Бүх газруудаа 40% хямдрал зарласан. Нэмэх нь 5 бэлгтэй. Энэ тоглоомууд маань болохоор шүү дээ. Ердөөсөө ахиж давхцахгүй ингээд маш олон төрлийн тоглоомууд ирсэн байх шүү. За юу. Тэгээд юу л хэрэгтэй вэ? Манай дэлгүүрт байна. За тийм байна да. Тэгээ миний дүү сайхан гацуураа ингээд сонгочоод их чинь сайхан боож баглаад 5 бэлгийн нөгөөд гацуураа 40% хямдруулаад сайхан машинд нь хүргээд өгье. Аль гацуурыг сонгох вэ? Энийг сонгочтой. За төрөлж байгаа их чинь хойноос гацуур аваад ирье. За юу. За миний ингээд гацуур. Тэгээд одоо 5 бэлгийн ингээд бусцыг ордгоо сайхан том уут байна. Энэ нөгөө гацуурны доор дэвсгэр шүү. За юу. Гой цагаан дэвсгэр. Энэ нөгөө гацуурны гой тоглоом нь байна. Энэ нөгөө нэг гэрэлтэй гацуурны орой. Ишиг хийчихье. Тэгээд бас дагалдуулаад гац тэрийг бас өгч байгаа шүү. Ийм том уут. Хаашаа чимдэг юм шиг хаана байна?